Сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээрээ их шиг зохицох ёсны талаар үзье. За бид өмнө их шиг үсгийг үзэхдээ их шиг зохицох ёсны талаар товчхон тайлбарлаж байсан. За энэ удаагийн хичээлээрээ арай илүү дэлгэрэнгүйгээр үзье. За монгол хэлний их шиг үсгийг эр эм, саарм гэсэн 3 ангилалд хувааж үздэг. За ингэж ангилахдаа амны хөндийн зайн байдал хэлний хаагур хэлэгдэж байгаа болоод өгүүлэх хэрэгтний булчингийн чангарал сулралын байдлаар нь ийхүү нэрлэдэг. За эр их шиг нь ерөнхийдөө чанга хэлэгддэг. За а, о, у гурав бол эр их шиг болно. За эм их шиг нь ерөнхийдөө хөндий сул хэлэгддэг. За энэ бол у их шиг бол эм их шиг болно. За харин и их шиг нь саарм их шиг болдог. За эр их шиг орж бүтсэн үгийг эр үг гин, эм их шиг орж бүтсэн үгийг эм үг гинэ. За саарм их шиг нь эр эм үгийн аль алинд нь орно. За тэгэхээр дан саармаг шигээр бүтсэн үгийг мөн эм үгэнд тооцдог. За тэгэхээр үгийн тэргүүн үеийн их шиг бол дараах үеийн их шгүүдэд ялган тогтоож өгдөг. Үнийг их шиг зохисох ёс хэмээнэ. За монгол үгэнд эр эм их шиг холилдон ордоггүй. За энэ талаар дэлгэрүүлж тайлбарлая. За эр их шиг нь үгийн ихэн үед а, о, у гэсэн эр их шиг орсон бол түүний дараах үеүүдэд эр их шиг болоод саармаг их шиг тохиолдно. За тэгэхээр а, у их шигийн араас эр их шиг болох а их шиг, за үгийн адагт орох сүүл а их шиг, за үгийн адагт орох орхиц а их шиг орно. За мөн эдгээр их шгүүдийн араас о, у их шиг, эр их шиг болох о, у их шиг, үгийн адагт орох о, у их шиг орно. За мөн саарм их шиг болох и их шиг эдгээр их шигийн дараах үеүүдэд орно. За энэ томьёолсныг жишээ болгоод жишээ үг бичье. За өөрөөр хэлбэл бол үгийн тэргүүн үед эр их шиг орсон бол түүний дараах үед эр их шиг болоод саарм их шиг орж эр үгийг бүтээн гэсэн үг юм аа. За жишээ болгож эр үгийн жишээ үзье. За энэ бол ариун гэдэг үгийг ари гун гэж бичнэ. За энэний үгийн ихэн үед эр их шиг болох а их шиг орсон байна. Түүний дараах үеүүдэд и саармаг их шиг у эр их шиг оржээ. За энэ бол ариун хэмээх эр үг. За дахин нэг жишээ бичье. За энэ бол урилга гэдэг үгийг уурилга гэж бичнэ. За үгийн ихэн үед у эр их шиг оржээ. Түүний араас и саармаг шиг а эр их шиг орж за урилга хэмээх эр үг бүтсэн байна. За боломжи. За энэ үгийг унших юм бол боломж хэмээх үгийг боломжи гэж бичнэ. За үгийн тэргүүн үед о, у гэх шиг орсон байгаа учраас энэ бол эр үг байгаа. Түүний араас у, и хэмээх шгүүд орж боломж хэмээх эр үг бүтжээ. За эм их шиг нь у их шиг нь үгийн ихэн үед эдгээр дүрсээр бичигдэнэ. За түүний дараах үеүүдэд зөвхөн эм их шиг болоод и саармаг их шиг орж эм үгийг бүтээнэ. За тэгэхээр үгийн дунд орох үгийн адагт орох сүүлээ, үгийн адагт орох орхиц эдгээр их шгүүдийн дараа орно. За мөн у их шиг үгийн дунд, за үгийн адагт у их шиг эдгээр их шигийн дараа орж эм үгийг бүтээнэ. За мөн саармаг их шиг болох и их шиг нь эдгээр их шигийн араас орж эм үгийг бүтээнэ. За тэгэхээр эдгээр их шиг орсон эм үгийн жишээ бичье. За энэ бол эрүүл гэдэг үгийг ийхүү бичнэ. За үгийн ихэнд орох их шигийн араас эм их шгүүд орсон байна. За дахин нэг үг бичье. За энэ бол үлэмж хэмээх үгийг үлэмжи гэж бичнэ. За үгийн ихэнд эм их шиг орсон байна. Түүний дараа эм их шиг, и саарм их шиг орж үлэмж хэмээх эм үгийг бүтээжээ. За дахин нэг жишээ авч үзье. За энэ бол нэлээд урт үг байна. За энэ бол хөдөлмөрий буюу хөдөлмөр гэдэг үгийг ийхүү бичнэ. За үгийн ихэн үед эм их шиг орж түүний дараа их шиг, за у их шиг, и саармаг их шиг орж хөдөлмөр хэмээх эм үгийг бүтээжээ. За и саармаг их шиг нь эр эм үгийн аль алины өмнө тохиолдно. Тэгэхээр үгийн ихэн үед и их шиг тохиолдох юм бол түүний араас эр эм ямар ч их шиг тохиолдож болно. За тэгэхээр и их шигийн араас а их шиг орно. За сүүл а их шиг, орхиц а их шиг аль аль нь орно. За мөн түүний араас о, у их шиг
бүгд орно. За мөн и саармаг ихшиг бүгд орно. За эдгээр үеүүд нь и ихшгийн араас орж ээрийн мөгийн аль альнийг нь бүтээн. Тэр и ихшгийн дараа ямар ихшиг орсон байгаас шалтгаалаад тэр үгийг ээрийн мөгийн алин болохын тогтооно. За энэ бол илүү гэдэг үгийг илээгүү гэж бичнэ. За и ихшгийн дараас эм ихшиг, үу эм ихшиг орсон учраас илүү хэмээх үг нь эм үг болно. За харин хэрвээ и ихшгийн дараа а ихшиг юм уу эр ихшиг орсон байх юм бол тэр нь эр үг болно. За жишээлбэл энэ үгийг уншъя. За энэ бол илгабуурэ гэмүү ялгуур гэдэг үгийг ийхүү үчнэ. Тэгэхээр и саармаг ихшгийн араас а у и ихшиг буюу эр ихшиг орсон учраас энэ бол ялгуур хэмээх эр үг болно. За дахин нэг жишээ өчье. Хичээл. За энэ бол хичээл гэдэг үг буюу эм үгийн хий үе болоод ихшиг орсон учраас энэ бол хичээл хэмээх эм үг болно. За дахин нэг жишээ өчье. За энэ бол дан и ихшигтэй. Ихшиг үсгэн зөвхөн и ихшиг байна. За энэ бол эм үг болно. За монгол хэлний ихшиг зохицох ёсонд эр эм ихшиг нэг үгэнд ордоггүй боловч зарим оноос нэр болоод хүний нэрийг бичихэд эр эм ихшиг нэг үгэнд хамтдаа орох тохиолдол байдаг. За жишээлх юм бол алтан цэцэг хэмээх хүний нэрийг бичихдээ алтан цэцэг гэсэн хоёр үгийг нийлүүлэн бичдэг. За энэ бол алтан цэцэг гэдэг хүний нэр байна. За ихэнх үеийн алтан хэмээх үг бол эр үг. За цэцэг гэдэг үг бол эм үг боловч энэ нэг хүний нэрийг илэрхийлж байгаа учраас хооронд нь холбож нийлүүлэн нэг үг болгож бичнэ. За мөн дахин нэг хүний нэрийн жишээ өчье. За энэ бол Энхэ баяр буюу Энх баяр гэдэг хүний нэрийг ийхүү үчнэ. За Энх гэдэг үг бол эм үг, баяр гэдэг үг нь эр үг боловч за энэ нэг хүний нэрийг илэрхийлж байгаа учраас хооронд нь нийлүүлж бичнэ. За энэ удаагийн хичээл үгээр дуусж байна. Дараагийн хичээлээрээ дахин уулзлаа. Баяртай.